дээ. Монгол Улсын Засгийн Газраас 2021 оны 6 дугаар сарын 25-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд чуулганы нэгдсэн хурлаараа хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлэлцүүлэлт бэлтүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн. Байнгын ороо 2021 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн хурлаараа дээрх хуулийн төслүүдийг анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэвийн тухай хуулийн 39-р зүйл даасан дагуу явуулж хуулийн төслүүдийг зөвлөөр хэлэлцсэн болно. Байнгын орооны хурлаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүдээс хуулийн төслөлтөд холбогдуулан зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын хурлын гишүүн Хэн Нямбаатар Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэвийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасны үндэслэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах тухай горьмийн саналыг гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын шүүхэн тухай хууль түүнийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн коронавирус талдвар COVID-19-ийн цар тахлаас үрдсэн сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийг төлөвлөх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.